хамгийн анх болон солонгос молон улсын төслөөр одоо 10 талбай байгуулагдсан. Тэгээ үргэлжлээд одоо Ой анги, Сум дундын Ой анги гэдэг байгуулга авсан. Тэгээ тэн дээр нэмэгдээд одоо шинээр ингээ талбай ингээ байгуулад ингээ дээш явах юм. Манай байгуулга одоо яг энэ үхэн орчиндаа бол 30 гаруй хүнтэй. Ер нь бол тэгээд байгаль орчин гэдэг үнсээр нь бол 90-д ижилчтэй. Ийм байгуулга. Солонгос одоо сайн авчилсан энэ технологи бол одоо энэ туслын системээр услах усан ангам сайжруулах хин технологид энэ л одоо бэлдэж өгсөн шүү дээ. Тэгэл хөрсийн бэлтгэлэх одоо тэр бордооны ажил, тэм юмнуудыг бүгдийг одоо бэлдэж одоо бордоо хийх энэ зөвлөгөөнийг өгсөн. Усцааны систем ундаг энэ солонгосын ингээд анханасаа ингээд байгуулад ийм сайхан талбай ингээд хэдэн жил ингээд байгуулагдаад өгсөн. Манайхан дандаа туслын системтэй шүү дээ. 100 га гэхэд 4 гүний удагтай, 50 га гэхэд 2 гүний удагтай. Энэ удагаасаа ёнксон дүр ёнксноосаа помпор одоо энэ туслын системээр мод руугаа шахдээ. Тэгээ одоо тэр туслынхаа системээр энэ модныхаа гүн рүү одоо үнсээ модныхаа үнсийг усалдаг. Тэгээд энэ сая нөгөө сая урт урс шалангын утагтаад байсан шүү дээ. Тэргээр чи ингээ яг 1 цагт 2 цаг 2 литр тусдаг тийм дандаа яг мод модныхон доор ерөөсөө метр 50 ч юм уу метр 60 ч юм уу яваад яг тэр модныхон доор яасан туслын системтэй. Мод болгон тус мод болгоныхаа юу доор одоо нэг нэг юм тусал байгаа. Тэн дээр яг мод бодлогын дараа туслан тусдаг. Тэгээ тэргээр усалдаг. Усалгаа сайн байх юм бол манай энд чинь мод бол ургана шүү дээ. Ямар ч мод ургана гэж бодож байна.